Ашиг хэлээс зочин ярилцсан цагаар үргэлжилжээ. Ахаа нэг жоо таагүй юм шиг байна. Баруун дөрвөн үзэгчтэй манай хөтөлбөр. Тэр үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. За үзэгчтэй хөтөлбөрөө зочны цагаар үргэлжлүүлж байна гэдэг студид Сүхбаатар дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Инхол төрөлцөн ирсэн гэ танд энэ өрөө мэд хүргэе. За баярлалаа өрөө. За эх оны 1-р сарын 1-ээс засаг захиргаа нутаг дэвсгэрийн 1-р түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулга албан ёсоор орон дээрээ мөрдөгдөж эхэлнэ. Тэгэхээр энэ хуулийн үйлчлэх хугацаа ойртож байгаатай холбогдуулаад тэр нь хуульд орсон гол өөрчлөлтүүд юу байна вэ? Тэр дундаа иргэдийн ордын одоо энэ бүтцэд ямар одоо зохион байгуулалт юм бас өөрчлөлт орохоор байгаа юм бэ гэдэг талаар та бүхэнд мэдээлэх үүднээс энэ хуульд дарга гэдэг студидтэй урьлаа. Тэгэхээр хуульд ер нь ахын чинь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөө уйлдуулж хуулийг шинжилсэн шүү дээ. За энэ дээр яг хэв зүгээр байж болох хэд хэдэн ялангуяа иргэдийн хурлтай холбоотой хэд хэдэн шинэ зохицуулт байна. Тэр нь тухайн нэгжийн нийт санал сонгуулийн насны хэрэг бүхий одоо иргэдийн 5% нь гарын үсгээ зураад тухайн асуудлаа санаачлаад ингээд иргэдийн хурлаараа хилцүүлж болно гэдэг ийм зохицуулт орж ирж байна. Уг нь бол эн чинь нөгөө иргэд өөрө оронтын сонгуулиар төлөөлөгчөө сонгоод за миний өмнөөс ажиллаарай гэдэг иргэдийн хурл руу явуулчихж байгаа шүү дээ. Тэгээ энэ нөхцөлд заавал ингэж иргэдийн гарын үсгийг цуглуулаа тэр нь ингэж иргэдийн хурлаар хилцэгдэж явах нь өөрөө ямар ачаалбагдaltaа гэж та харж байна. За баярлалаа. Орой минь төсөв зүгчтэй хүргье. Энэ засаг захиргаа нусдгын нэгж түүний удирдлагын тухай хууль гэдэг урт нэртэй одоо юм хуулаа. Яг хав товчхан аман яриагаар бол бид чинь нэгжийн хууль гэдэг хэлээс орцсон. Тэр нь ч бол зарим тохиолдох оновчтой. Ягаад нэг нэгж хөөр нэгж гэдэг ойлголтоор нийслэлийг хэлж гин Улаанбаатар хотыг хэлж гин дүүргүүдийг хэлж гин аймагуудыг хэлж, сумуудыг хэлж байна тийм ээ. Тэгээ энэ хуйланд бол хэд хэдэн үндсэн концепцүүдээ тусгаж ирсэн. Эхлээд таны асуултыг хариулчаад тэгээд үргэлжлүүлээд ингээд явъя. Илүү иргэнтний эрхийг өгөхыг чиглэсэн ийм хууль болсон. Одоо энэ чинь 8169 төлөөлөгчийг сонгодог шүү дээ. Нийслэлд бол нийтээ 320 төлөөлөгч байна уу. Улс орон даяар хэрч яг нөгөө депутатын тэмдэг зүүж байгаа 8169 хүн байх нь шүү дээ. Тэгээ тодорхой ингээд эрхээ шилжүүлээд ингээд миний өмнө асуудал шийдээ гэдэг. Тэгээ иргэд чи өөрөөсөө завгүй ч юм уу ингээд орхичдаг. А гэхдээ заавал төлөөлөгчөөрөө дамжуулах биш. Өөрөөсөө тодорхой тооны одоо чинь сонгуулийн насны эрх бүхий тухайн тойргийн иргэдийн 5% нь өөрөөсөө санаачлаад одоо иргэч бас идэвхтэй болсон юм чинь. Энэ асуудлыг заавал хилцүүлнэ гэвэл хурал заавал хилцэх үүрэгтэй болж байгаа хгүй. Тэгэхээр энэ гаргалгаа гаргаж өгж байгаагаараа энэ гарцыг гаргаж өгж байгаагаараа бол зөв давуу тал таахгүй. Магадгүй одоо юу гэдэг өөрөө сонгосон төлөөлөгчдөрөө дамжуулах гэхээр тодорхой намын хайрцагт ороод идэг юм уу? Намын бүлгээр ороод дэмжигддгүүч байд юм уу? Ийм асуудлууд бас болоод ах талтай л да. Аа энэ хууль маань он гараад 1 сарын 1-ээс эхэж нэгэ та хилжлээ. Мөн үүний дагаад бол нийслэл иргэцэн байдлын тухай хууль гэдэг. Нийслэл Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухай хууль гэдэг. Энэ сая 500 мянган хүний харилцаа зохицуулж байгаа. Энэ хоёр гол хууль ингээд хамтдаа хэрэгжих юм. Аа энэ нэгжийн хууль гэдэг нь суур хууль нэ. Энэ суур хуулийн дээр энэ нийслэл Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухай хууль ингээд явна. За одоо хойноос нь хот тосхны иргэцэн байдлын тухай хууль гэдэг нийслэл Улаанбаатар хотынхосоо тусдаа бусад хот тосхтыг зохицуулсан хуулийнхын төсөл нь явж байгаа. За ингээд энэ гурван хуулийн төсөл ингээд нэг цогцолчих юм бол бүгд ингээд батлагдчих юм бол энэ бол нэгэн концепцийн шин чанартай томоохон өөрчлөлт хийчих чинь гэсэн үг. За энэ нэгжийн хуулинд ямар ямар одоо гол томоохон өөрчлөлт хийчихвэ гэд 1 2 3 гэд ингээд ярих юм бол үндсэн хуулийн 4-р бүлэгт заасан нутгийн өрөөлөлт хосыг төрөөдөлтөд хослуулна гэсэн зарчим сэтгэл. Хослуулна гэдэг зарчим. Хэдий одоо төрийн байгууламжууд Монгол улс чинь нийгдмэл юм улс ч гэсэн нөгөө орон нутгад байгаа, нөгөө суманд байгаа, нөгөө багт байгаа, нөгөө говьд байгаа, нөгөө хангаад байгаа, нөгөө алтаад байгаа иргэдэд чи өөрсдийн одоо уугуул эрх шиг гэдэг юм уу? Онцлог гэж байна шүү, тийм ээ. Энэ эрхийг хамгаалж яхихын тулд энэ хослуулна гэдэг зарчим. Тэгээ энэ хослолдог нь бол хоорондоо холилдсон байна гэд хослуулах нь илүү тодтгий гэсэн заалтуудыг энд оруулсан байна. За үүнийгээ дагаад юу бий болж байна вэ гэхээр нийслэлийн сатаргач хийж болохоор ч юм шиг, дүүргийн сатаргач хийж болохоор ч юм шиг баахан эрхүүд байсан. Одоо энэ дунд нь болохоор нөгөө иргэдийн тодорхой эрхшгүүд асуудлууд нь шийдэгдэхгүй үлдчихдэг. Дотогчлолтой холбоотой асуудлууд ч гэдэм юм уу, тийм ээ. Нийслэлийн сатаргач нэг сточ юм шиг, дүүргийн сатаргач нэг сточ юм шиг. Тэр ингээд чиг үүргүүдийн тодтоо болох тодорхой болгоцсон. Яг одоо энийг бол дүүрг хийнэ гэдэг энэ төвшөндөө. Энийг нь бол яг нийслэлийн төвшөнд хийнэ гэдэг. Энийг яг аймгийн төвшөнд хийнэ. Энэ бол аюул төвшөлттэй. Яг одоо хэрэглээд ирэхээр энэ харагдана. А үүнийг дагаад тодорхой татваруудын эрхүүд нь өгцөө. Одоо хэрэгжиж эхлэх байгаа учраас хүмүүс анзаарахгүй байгаа бох. 2022 оны одоо төсөв батлахаас эхлээд нийслэлтэр гэтэл одоо улс шууд татаад авчдаг байсан аж ахуй нэгжийн орлого алан дотрын 40% чинь аймаг нийслэлтэр үлдчихэж байгаа шүү дээ. Тэгэхэр жишээл нийслэлтэр улсын төсөв би харж ирсэн чинь за жишээлээ 240 төрөнд дөрөг. 240.44 дөрөнд дөрөнд шууд нийслэлт үлдчихэж байна.
За дээрэс нь нөгөө улс нийслэлд татаад авдаг байсан 424 өндөр гоо штэ. Тэрийг бол үндсэндээ үлдээе гэдэг одоо сайн аа шийдсэн штэ. Ингээ тооцохоор бол нийслэл бол нэг 660 гаруй тэрбум төгрөг иргэдийн хатлаа зарцуулах боломжтой болчихж байгаа. За дүүргүүдийг аваад үзэх юм бол дүүргүүд чинь тэр нөгөө хувийн орлого алам дотор штэ. Тэр чинь 100% дүүргүүдтэй үлддэг болж штэ. Үйлөл хөрөнгө алам дотор 100% дүүргүүдтэй үлддэг болж байна. Газрын төлбөр вэ тийм үү? Газрын төлбөр чинь яадаг вэ гэхээр одоо хүмүүс чинь ингээл янз бүрийн газартаа холбоотой харилцаанд ороод ингээд эзэмших ашиглах одоо зөвшөөрөл авдаг юм уу, сонгуульд юм уу, талбай хэмжээгээ томруулдаг ч юм уу ингээл нэг газрын үйлчлэгэнд авна шүү дээ. Энэ тохиолдолд тэр төлж байгаа мөнгө чинь тэмдэгтүр хамжийн мөнгө чинь 40% дүүргүүдтэй үлдээд 60% нь нийслэл рүү явчихдаг байхгүй юу? А гэтэл шин он хэрэгжээд эхлэнгүүт 22 оны сарын 1-ээс энэ хууль хэрэгжээд эхлэнгүүт 100% дүүргүүдтэй үлдэх юм. Тэгэхээр нөгөө чиг үүргүүд нь ингээд дүүргүүд рүү очиж байна. Төсвийн тодорхой эрхүүд нь нэмэгдэж байна. Ингээд ирэхээр яг иргэнд илүү одоо ойрхон асуудлуудаа иргэнд хамгийн ойрхон нэгж нь шийдэд байх юм боломжтой болж гэнэ гэсэн үг л дээ. Нөгөө сабсидар зарчим гэж яриад байдیں۔ Хамгийн ойрхон төрийн үйлчлэгээний нэгжт нь эрхийн үг, а эрхтэй намт төсвийн үг. За бүр хороо гэдээ ярил л да. Одоо 173 хороо байгаа нэмэгцээр байгаа. 173 хорооны засаг дарга нар одоо төрийн засаг төрийн төлөөлөгчийг бол тэр хороон засаг даргаар л иргэд чинь бодож төсөлж байгаа шүү дээ, тийм ээ. Тэр нь ч зөв. Яг анхаачны нэг жин засаг төрийн төлөөлөгч. Одоо хороо өөрөө төсөвтэй болж байгаа. Одоо жишээлбэл манай Сүхбаатарт дүүргийн иргэдийн хурл 2022 оныхоо төсөө батлахтаа. Заавал 20 хорооныхоо төсөө гэж тавина. Дээрэс нь яг иргэдэд одоо үйлчлэгээ үзүүлж ажилладаг хорооны хэсгийн ахлагч нар гэдэг хүмүүс байдаг. Тэр хүмүүсийг дүүргийн засаг дарганд хамгийн газар тавиад идэг бол одоо бол хорооны засаг дарганд тавьдаг болж байгаа. Гэх мэтлээ ингээд нөгөө энэ сабсидар зарчим гэдэг чинь бүх шатандаа ингээд явж ийн гэсэн үг байхгүй. Энэ талаар бас тийм давуу талтай зүйл болж байна л доо. Тийм. Нийслэл иргэдийн төлөөлөгчийг эгүүлэн татах тухай зохицуулт орсон байна. А тэгэхдээ яг журмын одоо их хурл батлах юм байна лээ. Журмын төслийн ингээд уншаад үзэхээр зэрэг процесс нэг тийм төвөгтэй юм шиг харагдаад байгаа юм л доо. Юу хэр за нэг иргэн санаачлан тэгээ гарын үсэг цуглуулна. Гарын үсгэн цуглуулчих юм бол иргэдийн хурлаар авч хилэлцэн иргэдийн хурл нь зөв гэж үзэх юм бол дахиад нөгөө иргэдээсээ санал авах гэж байна. Тэгээ нөгөө иргэд нь үгүй гэвэл одоо бас яах юм эсвэл а гэсэн мөртлөө иргэдийн хурл нь эгүүлэн татах нь зөвөө гэдээ одоо шийдсэн байдаг тийм. Тэгээ энэ процессыг ингээд харахтаа зэрэг энэ хуулийн зохицуулт одоо чи бод амдрал дээр хэрэгжихүү гэдэг нь жоо эргэлзээ төрүүлээд байгаа юм байна. Энэ дээр та ойлгох уу? Тэгээ та нэлээд сайн анзаарч харсан байна. Ер нь их хурлын гишүүдийн хурл одоо эгүүлэн татдаг процесс чинь бол баталгаачаад явж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхдээ яг цаана нэг юм ойлголт аваад байгаа маа. Тэр нөгөө тухайн сонгуул явуулаад тийм үү тодорхой одоо иргэд сонгуул саналаа өгөөд тодорхой төлөөллийн хүмүүсийг бий болгоцсон тодорхой зардал одоо мөнгө төсвөөс ингээд гарцсан тийм үү ингээд тодорхой тэнд чинь нэг ирэх үүрэг чиг үүрэг төлөөллийн байгууллага институц ажиллаж эхэлж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр институцыг гишүүдийг нэг юм уу төлөөлөгчдийг нь эргүүлэн татах нэрээр бүжгнүүлгээд бас болохгүй. Би бол тэр талд нь байр суурьтай байдаг. Ер нь бол чиний их хурлын 76 гэж ярихад бол мэдээж одоо хариуцлага тооцох хэрэгтэй гэдэг асуудлыг хүмүүс маш таатагар хүлээж авдаг. Гэхдээ нөгөө талд нь эн чинь яг л иргэдийн өөрсдийн сонголт шүү дээ тэр 76 хүн чинь тийм үү. Тэгэхээр тэр 76 хүнийг нэг нэгээр нь ингээд суглаал авал эн чинь 1 2 3 4 5 10-аар нь суглаал авал цаана нь бол эн чинь нөгөө мөг дарамтлах парламентын засгалтаа Монгол улс гэдэг асуудлыг дархлааны асуудал байгаад байгаа байхгүй. За яг хөө ерөнхийдөө тодорхой одоо эн чинь шүүхээс хүчин төгөлдөр нөгөө шийдвэрээр ял авсан бол огцруулдаг нэг л юу байгаа шүү дээ. Заалт байгаа шүү дээ. За энэ дээр нь нэмээд тодорхой ёс зүйн сахилга хариуцлагагүй ингэж ажилласан бол гэдэг нэг ийм одоо юу нэмж аа заалт тэр тохиолдолд эвгүүлэн татчих болно гэж. Энэ бол бас зөв. Энэ бол зөв. Иргэд төлөөлөгч юу тагаа иргэд тагаа ажиллахгүй байх, харьцахгүй байх, ёс зүйн тогтолцоо гаргаж ийн гэдэг асуудал. Гэхдээ тэр ёс зүйн тогтолцоог одоо хин ёс зүйн тогтолцоо гэж үзэх юм. Энэ дээр нь ёс зүйн тогтолцоод нь одоо ёс зүйн тогтолцоо гэж үзэх нь улс төр орох юм уу юу гэдэг тийм юмнууд бий л дээ. Нөгөө талаас нь яг нэрийг ингэж яривал тэгээд энэ чинь гэдэг нь ч бас тодорхойгүй л байна. Яг гоо дэвшилттэй заалт. Нэг талаасаа бол заавал энэ чинь намайг бол эгүүлэн татах нь байна шүү. Би энэ чинь хариуцлагатай ажиллахгүй бол болохгүй нь байна шүү гэдэг тэр сигналыг төлөөлөгчд өгж ийн гэсэн. Нэг сонгогдоол ингээл дараагийн 4 жил баталгаатай гэж бид бодож болохгүй юм байна гэж. А тэгэхээр процедурын хувьд бол Монгол Улс хүчин төгөлдөр үйлчилж байгаа яг хууль тогтоомжийн дагуу нөгөө шүүгчээр эцсийн шийдвэр гаргах штеп. Жишээлбэл одоо тухайн шатны хурал тухайн нэг төлөөлөгчийг эгүүлэн татъя гэдэг шийдвэрийг өөртөө ингээд хурлаараа шийднэ гэж байгаа. За яг шийдчихье гэж бодъё тийм үү. Тэгэд яах юм бэ гэхээр тир чинь нөгөө эгүүлэн татах процессд оролцоод өөрийгөө эгүүлэн татуулж байгаа юу чинь төлөөлөгч чинь шүүхлүүл хандна шүү дээ. Тэгэхээр захиргааны холбогдох хуулийн дагуу бол тир чинь
шүүхээр тэрхүү асуудлыг хэлцэх хүртэл бол төд үдлцэж ин гэсэн үг шүү дээ. Тэг. Тэгээ эцсийн шийдвэр шүүхэл гаргаад авчлаад хэлвэл. Гэхдээ бол яг эгүүлэн татах процесс ингээд орчихсон, тодорхой процессыг нь уулчилсан. Тэгээ эгүүлэн татах процесс нь бол яг сонгууль явуулж байгаа шиг болно. Тухайн одоо тойргийн тухайн төлөөлөгчийг депутатыг сонгосон тодорхой тооны сонгогч ингээд гар усх зураад. За тэрийгэ тухайн шатныхын хурал руугаа хандаад та хурал нь мэдээж олонхоороо одоо за энэ хөрөнгө эргүүлэн татъя гэдэг эргүүлэн татъя гэдэг тийм шүү дээ. Тийм ийм процедурууд явах байхгүй. Тэгээ эцсийн мөчтөө бол шүүх шийдэх ийм процедуртаа л юм байна. Тэгтээ яг бас нэг талаас бол дэвшилттэй. Ийм зүйл харагдсан тийм. За одоо бол тэргүүлэгчлэгэд бүтэц ажиллаж байна. Хурлын чөлөө цагт одоо энэ бүтэц ажилладаг. А одоо шинэ хууль хэрэгжээд эхлэх юм бол тэргүүлэгч гэж байхгүй болоод зөвлөл гэдэг шинэ бүтэц бий болох гэдэг юм л дээ. Энэ зөвлөл тэргүүлэгчт хоёр нь ялгаатай тал нь юу вэ? Тэг ялгаатай байна. Яг үндсэн хуулийн дээр тэргүүлэгчгээд одоо байж болохгүй гэдээ аваа хийсэн шүү дээ. Яг концепцэд юу гэсэн байхаар энэ чинь нөгөө хуучин бүгд найрамдах Монгол Ард улсад байсан систем байна. Ер нь иргэдийн эрхийг одоо яг нэг одоо юу гэдэг нь тодорхой тооны төлөөлөгчтэй ингээд сонгочлоо гэж бодоход эндээс нь дахиад тэргүүлэгчөө цөөх хүмүүс аваад тэднийх нь өмнө шийдвэр гаргаад байна. Тэгэхээр илүү одоо ядаж дор хаяж тэр нөгөө сонгосон тэгээ нийслэл 45 байлаа гэж бодоход яг энэ 45-аар нь асуудлыг шийдүүлж ийя гэсэн концепцэл та яг уу зөв тий а гэхдээ эн чинь нөгөө энэ хуралдааны чөлөө цагт ус тодорхой асуудлыг шийдчих зохицуултууд ер нь бол амжилт дээр практик байдаг байхгүй. Тэгэхээр тэргүүлэгч нь бол урд нь шийдвэр гаргаад ингээд одоо бол ингээд тогтоолоо гаргаад явж байгаа. А зөвлөл бол ямар нэгэн одоо зэм шийдвэр гаргахгүй гэсэн байна. А чи юу гэсэн бэлээ? Албан бичиг, зөвлөлийн албан бичиг, зөвлөлийн чиглэл өгсөн албан бичиг, зөвлөлийн тэмдэглэл өгсөн албан бичиг. Тэгээ зөвлөлд нь өөрөө төлөөлөгчдийн бүрэлдэхүүн байна. Тэгээ зөвлөлд нь өөрөө яг нэг нэгдсэн уралдаанаар орох асуудлуудыг урдчлаад бэлтгэх үүднээс хилэлцэх юм байлээ. Тэгвэл хилэлцэж байгаад бэлтгэлийн шаардлага хангахгүй байна гэдээ бас буцаачих юм байлээ. Одоо л тэргүүлж бас буцааж байгаа шүү. Тэргүүлж буцааж байгаа. Тэгэхээр бас яг тэр нөгөө тэргүүлж байгаа ерхэн зөвлөл дээр байж байна. За их хурал дээр тэр зөвлөлийн ажиллах журмыг батлах гээд төсөл нь санал аваад эхэлсэн мөлий. Тэрэн дээр бол нэг ийм үг орсон байгаа байхгүй. Хуралдаа дараа тайлгнахаар нөгөө эрх шилжүүлж авч болно гэдэг. Тэр чинь ямар нэгэн шийдвэр гаргах гээд байгааз. А тэгээ яг тэр зөвлөлийнх нь ажиллах журмын уншихаар тогтоол гэж үг байхгүй байхгүй. Тэгээ харин гайхал байж энэ хурал дээр одоо яаж хилцэж яаж явах юм бага. Ер нь бол яг зүгээр нийслэлийн төвшөнд одоо дүүрэгч өмчтэй болно гэдэг хэвчлээ. Тэргүүлэгчтэй хуралдаанаараа практик дээр энэ шийдэд байдаг зөв зөвлөө зөндөө байдаг л да. Одоо юу гэдэг юм плансаас планс тодорхой хөрөнгө бүртгэж авах, тодорхой одоо хөрөнгө бүртгэлээс хасах, хүний шагналд уламжлах, тодорхой одоо бусад хуулиудын дагуу санал өгөх, нийслэлийн шилдэг одоо тариалан чалгаруулах энэ төр гэдэг юм. Гэт ийм асуудлууд байдаг л да. Гэвэл тэр болгон ч одоо тэр заавал том урлаараа орох уу гэдэг юм байгаад байгаа юм. Зүгээр яг амьдрал дээр яадаг вөхөр манайхан ч нөгөө яг хилцж байгаа ингээд зарлсан асуудлаасаа илүү нэгдсэн хуралдаан хийхээр л тэр чинь мэдээж тодорхой улс төрийн одоо процессэнд явагдаад тэгэл үнсэн асуудлаа шийдэж чадах гуудах ч юм уу нэг юм л болоод байдаг. Тэгээд нөгөө хуулийн хугацаанд шийдэх хэвээр асуудал нь хуулийн хугацаанд шийдэгдэхгүй байх ч юм уу. Тэгээд тэр үүднээс бол тэргүүлэгч зүв ажиллах зүв бүтс байсан л да. Гэхдээ ямар ч байсан зөвлөл гэж байх юм байна. Бүх шатандаа шүү дээ тэр чинь одоо нийслэл дүүрэг аймаг сум хороондоо. А хорооны зөвлөл гэдэг чинь бас сонирхолтой юм билэ. Одоо орох бүрэлдэхүүн юм. Хороон цаг дарга нар. Хороодын иргэдийн нийтийн хуралдаан даргалагч нар. Одоо тийш яг хурлын дарга гэх байгаа маа чинь хуралдаан даргалагч гэсэн байгаа хорооны төвшөнд. Тэгснээ иргэдийн төлөөлөл гэж байгаа. Иргэдийн гэхэр чи одоо хоёр болон дүүнээс тийшгээд. За ингээд бодъё дөрөв. За хэсгийн ахлагч нар. Ахлагч нар гэж байгаа. Тэгэхэр чи одоо юу гэдгийг хороо болгон чинь хэсгийн ахлагч тоо янз янз байхгүй. 5 хэсгийн ахлагчтайч газар байна, 10 хэсгийн ахлагчтайч газар байна. Ингээд бодохоор тийм хорооны иргэний зөвлөл гэдэг тийм бүрэлдэхүүн бас гарч байгаа. Аа дүүрэг болон нийслэл аймгийн төвшөнд бол шууд төлөөлөгчийн тоон төд байна. Хорооны бүрэлдэхүүнд орно гэдэг бол заагаад өгсөн юм байна. Энэ журмын цодор энэ та нараас санал авч байгаа гэсэн үг үү? Авж байгаа, авж байгаа. Танаахаас ер нь ямар санал өгч байгаа? Ба манай хурлын зүгээс бол энэ шийдвэр гарах хэлбэрийн тодорхой болгомоор нь гэсэн. Одоо чинь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар шийдэх асуудлыг дараа тайлгнахаар эрх шийдүүлж аавна гэж байгаа байхгүй юу? Зөвлөл одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын зөвлөл гэдэг нь. Тэгсэн мөртлөө ингээд уншихаар нөгөө тогтоол гаргана гэсэн үг байхгүй юу? Ямар нэгэн эрх зүйн хүчин төгөл төр акт гаргаханд бол чинь захирамж юм уу? За хамтын шийдвэрүүд холдуул тогтоол байдаг шүү дээ. Тэрийг л гайхаад байна. Тэг яах вэ?
мэдээж тухайн уу санаачлагч бодож байгаа зүйл байгаа байлгүй дээ. Эрх шилжүүлний хэрэг чи одоо нэг гоо тэргэлжтэй чинь бид нар буруутаад байгаа зүйл чи яг тэр л байсан шүү дээ. Иргэдийн урлагийнхаа шийдвэрийг ер нь бол эдгүй иргэдийн урлагийнхаа эрхийг эднэр нөхдөт чинь бас энэ тэргэлжтэй нөхдөт чинь ер нь бол баг ингээд булаалтах гэдэг наа гэж л үзэл байсан шүү дээ. Одоо өнцөөлийн өөрчлөлтийг ярьж байгаа бас буруутаж байгаа үндсэн дээр л байсан л даа. Зя тийм байдгийм байж. Юу одоо энэ цаг үетэй холбоотойгоор жишээлээд асуухад Баянзүрх дүүргийн хорог одоо 15-аар нэмэгдүүлээ 43 болох гэж байна. Тэгээд энэ харилцаа гэжэл шинэ хуулинд яаж зохицуулсан бэ гэж тарахаар тухайн хорооны иргэдийн иргэдээс нь шууд санал авна гэж байна. Одоо ч юм бол нөгөө дүүргийн хурал нь ихлээ хилцэж байгаа шүү дээ. Сая болоод ичлээ Баянзүрх дүүр хурлаараа хилцээд энэ сандыг дэмжиж иргэд нийслэл иргэдийн хурал руу оруулахаар олдогдчихж байгаа жишээтэй. Шинэ хуулиар бол одоо энэ процесс байхгүй болчихж байгаа юм. Зүгээр л иргэдээс нь шууд санал авна гэж. Тий, тий. Үндсүүлд нь орсон өөрчлөлт чинь тийш үүтэй. Шат чатны одоо нутгийн өрөөлөх байгууллагууд иргэдэл хөдөлгчдийн хурлаас санал авах байсаа илүү шууд тодорхой тооны иргэдээс санал аваад тэгээд засгаараа нэгжүүдийн хооронд нь нийлүүлэх ус салгах уу гэдэг асуудлыг шийдэе гэсэн ийм л залталтаа би бол зөв үл гэж энийг харддаг. Ер нь бол зөвхөн 330 сумыг тодорхой одоо аймгийн төвтэй ойролцоо 50 км-ийн ойролцоо сумдуудыг нийлүүлэх ийм байдлаар цомгох байдлаар ингээд үзэхэд бол Монгол нийтээр 180 сум байх юм байна гэсэн сум судалдаг судлаачд байж штэ. Тэгээд тэд нар чинь судалгаа гаргасан байл л дээ. Тэр чинь тэгэл нөгөө сум болгомж урсгал зардал мал гэдээ байгаа тийм үү. Тэгэхээр бид нэр тодорхой юм хөнгөн амар тийм смарт гэдэг юм ухаалаг тийм болох зайлшгүй шаардлага байна л гэж харж байна. Яг ба юуны хувьд бол дүүргүүдийн тухайд бол юу яадаг штэ. Дүүргийн хороодыг бол нийслэлийн хурал шийдэж штэ. Яг тэргээр л байгаа. Нийслэлийн одоо иргэдийн урал бол эцсийн шийдвэр гаргадаг. Шинэ хуулийн дээр ичсэн үү? Шинэ хууль дээрээ шүү дээ. Нийслэлийн иргэдийн урлын шийдвэр гаргана. Босоо хороодыг. Багийн тоог нэмхийг аймаг нь гаргачихдаг байхгүй юу? Дүүрэг мүүрэг нэмэх асуудал бол энэ их хурлын асуудал болчтой. Тэгээд яг л дээ би тэрийг анзаарсан анзаарсан. Ерөнхийдөө бол хороодын тоог нэмэх шаардлага бол байдгүй бол байдгийг. Яг тэр чинь нөгөө тэнд байгаа албаа агч гэхээр 10 хүн байна. Хүнийх нь тоо нэгсээд идэг. Нөгөө оршин суугчд жин шин шин орон сууцуд байгаад тэгэхээр тэд нар төрийн үйлчлэг илүү хүргэхин тулд хүнээ нэмэх зайлшгүй гэдэг юм уу шаардлага байдаг. Гэхдээ нөгөө талд нь энэ улс орон чи өөрөө нөгөө цахим ийм том шинжил хийгээд байна шүү дээ. Бүх юм чинь гар утслаа оруулж ийн энэ төр гэдээ яриад байдаг тийм ээ. Гэхдээ хүн нэмжээжл энэ асуудлыг шийднэ гэж бодох бол бас нэг талаасаа буруу. Зүгээр яах вэ? Баянзүрхийн тэн дээр харахад бол нэг л имзэгэл байгаа. Одоо ирэх барьж байгаа хэсэг нөгөө Джерри Мандер гэж ярьдаг тийм ээ. Сонгуулийн тойргийн хувьд яг өөрт тодорхой хэсэг дээр ял одоо байгаа ялсан одоо намдаа ашигтайгаар тийм сонгуулийн тойрог л нөгөө тал нь хийгээд байх гэсэн тийм зүйлээр шүмжлээд хэлсэн шүү дээ. Тэрнээс их зүгээр байгаад явцсан ашиг сонирхлын үүднээс хийгээд байна гэх. Тий, тэрнээс их юуны хороодыг бол тодорхой хэмжээг нэмээд байгаа нь бол айхтар буруу бишээ гэж би ойлгосон. Тий. Тэндээ гуйд байгаа ч үгүй гэж яг юм хийгээд байна уу гэж бодсон шүү дээ. Тий. Нийслэлийг хөгжүүлэх сан гэж одоо бас байна. Тэг. Уртан ч бас байсан тий. За, засгийн газар дэргэдэ байхын самтай байгаад тэндээ байгаа хөрөнгө төвлөрүүлээ. За, тэр нь тэгээд буруу зүрхөөр гараар ороо зарцуулагдсан юм гашуун дуршлаг хүртэл байна. Тэгээд нийслэл дээр одоо ингэж энэ санг ер нь оноочтой үр дүнтэй ажиллахын тулд ямар байдлаар зохицуулт хийвэл одоо ер нь зүгээр гэж тавхан арддаг юм байна. Ер нь бол нийслэл Улаанбаатар хотын харилцаа бол өөрөө хөргөмц. Энэ сая 500 мянган хүн тэгээд энэ нийт улсын чинь дотоод нийт бүтээгдэхүүний 60-70% үйлдвэрлэдэг энэ хот бол өргөмцөлтөө. Тэгээд нийслэлд бол юу үндсэн хуульд ганц Улаанбаатар гэдэг нэрээр орсон ганц хот чинь Улаанбаатар юм. Тэгээд нийслэл Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухай хууль гэдэг бүр тусад нь ингээд хууль гараад одооч зохицуулж шүү дээ. Нийслэлийг хөгжүүлэх сан гэж байх ёстой. Энэ хотууд байдаг шүү дээ бос дотоод. Бид нар ч ямар шин юу зохиох гэдэг ааш дуу цохох гэдэгш байгаа юмнуудыг л амьдрал дээр хэрэгжүүлэхдээ л алдаа гараад байгаа хэвгүй. Хуучин басад юу гэдэг нь Улаанбаатарыг хөгжүүлэх сан гэдээ байсан шүү дээ. Гэхдээ яг энэ сан маань бол илүү одоо дэвшилттэй дотоодын болон гадны тодорхой хөрөнгө оруулалтыг гэдэг юм оролцоог нь Улаанбаатар хотын 33 байна уу да. Ажхуйн тооцоод үйлдвэрийн газар үүгээр ихэнх нь алдагдaltaа ажилладаг. Яг шийдрэл байгаа хөрөнгө оруулалт татчих гэдэг юм уу. Тийм зорилго байгуулсан байлаа. Яг нь нийслэлийн төсвийн нэг хэсэг байна гэсэн байлаа. Тэгэхээр менежментийн зөв хэрэгтэй. Хамгийн гол менежментийн зөв хэрэгтэй. Тэр чинь яг дүүргүүдийн юунууд бол хөгжүүлэх сан бол юуны төсвийн бус байх юм билээ. Өөрийн хүсрээс. Тэр хандуу манд юу гэдэг те. А нийслэлийн сан бол бас өөрөнгө сонсдог юм билээ шүү.
нөгөө нийслэлийн чинь төсвийн чинь нэг хэсэг юм бил. Тэгэд яг ийм зүйл зарцуулна гэж заасан байлаа. Өр авлага үүсэхгүй гэж гисэн байлаа. Менежментийн сайн хэрэгтэй. Тэгвэл байх ёстой байхгүй юу? Ер нь хот өөрөө аливаа бусад улсуудын хотуудын одоо хөгж чадсан түүх бол хувийн хвшлийн оролцоолт татсан л гэж шүү дээ. Одоо бид нар чинь нөгөө хурдны замаар авъя хайвэй те энд нь гад одоо зөндөө явж байгаа. Тэр чинь хувийн компани менежментийн хийж байгаа шүү дээ. Хот бүрэн тэрийг даан гэж бол байхгүй байхгүй юу? Жишээл тэрийг хүртэл явуулахд тэр хөгжүүлэх санч гэдэг юм хэрэгтэй юм байл л те. Тэгээ нийс Улаанбаатар хотын эрх зүйн байдал гэдээ ингээд яривал эн чинь бас яг энэ нэгжийн хуультайгаа холбоотой томоохон харилцаанууд бас дагаад явж шүү. Жишээлбэл хотын дүрмтэй байна. Миний ойлгожоор бол одоо эрчим хүчний яамны харьяанд байгаа Улаанбаатар дулааны сүлжээ шүү дээ тийм ээ. Тахилгааны сүлжээ. Тахилгааны сүлжээ. Улс уугийн ашиглалт ариутгах татваргын газар зөвлөл үлээ. Эдгээр ч одоо бол яамны харьяанд байгаа даа. Тэгээд тэр хуулийн зүйл заалтын ингээд уншингууд энэ бол нийслэлийн цэцэрлэгийн харьяанд ирэх юм бил. За одоо энэ нөгөө байгаль орчны яам хэдэн амнуудад зөвшөөрөл өгчдөг хоттой хамааралтай юм шиг хамаарлаггүй юм шиг хоёр тишээгээ ингээд дунд нь үлдчихдэг энэ асуудлыг бас хэсэлхэд оруулаад ирсэн юм уу гэж анзаарсан. Одоо тэр хилийн цэсийг засгийн газар нийслэл ингээд тогтооно гэдэг. Нийслэлийн цэцэрлэгийн хувьд бол яг засгийн газрын гишүүний эрх хэмжээний хүрээтэй бас болгосон байна лээ. Яг нэрийн процедурын хүмүүс бол сайн мэдэхгүй байж магадгүй. Жишээлбэл ингэж байгаа шүү дээ. Нийслэлийн цэцэрлэг чинь асуудлаа танилцуулахдаа заавал аль нэгэн сайдар ч юм уу дамжуулж ярьж байгаа хэрэг. А одоо энэ нийслэлийн эрхэм байлын тухай хуульчин хэрэгжээд ингээд нэгжийн хуульчин хэрэгжээд эхлэнгүүт хууль санаачлахаас бусад мэдээж хууль санаачлах чинь бол гурван субъектэд л байгаа. Засаг дарга бол санаачлахгүй шин. Тэгвэл нөгөө засгийн газрын тогтоол болон бус шийдвэрүүдийг тодорхой хэмжээнд хоттой хамаарлын асуудлаа санаачлаад өөрөө хуралдаанд асуудлаа оруулаад өөрөө танилцуулаад өөрөө хилцүүлэг хийгээд өөрөө шууд ирэнгээ сайд таарцсан гэж байгаа. Тэр бас статусын аяга өндөр болгож өгч байгаа хэрэгтэй тийм. Зөвлөлт энэ чинь энэ том хотыг удирдах заяа нийслэлийн цэцэрлэг гэдэг чинь юу яамны сайд байдаг бол эх мэдлэлтэй гэдэг юм уу байж ийж энэ тодорхой асуудлуудаа бол ер нь шийдэх ёстой шүү дээ тийм. Энэ нэгжийн хуйланд бас нэг өөр заалт нэг юм сонирхолтой заалт гэх юм уу одоо орцсон байна лээ. Одоо ч ингэнэ хоёр яам байгуулж байна бид нар тийм. Эдийн засгийн хөгжлийн яам, цахим хөгжлийн яам гэдэг. Орон нутгийн хөгжил засаг захиргааны шинтгэлийн яам байгуулахаар орцсон байлаа. 72-ын 3-т. Орон нутгийн хөгжил засаг захиргааны шинтгэлийн бодлого босруулах хэрэгжүүлэх асуудлыг хариуцсан яамтай байна. Гүр ингэж байгаа. Төрийн захиргааны төв байгуулга засгийн газрын бүтцэд байна гэж байгаа юм. Тэгээ нэг юу гэж ойлгох шууд яам байна л гэж ойлгох шүү дээ. Төрийн захиргааны төв байгуулга гэдэг чинь яам биз дээ. Яамны эрх зүйн байдлын тухай засгийн газрын одоо тухай хуулийн заасны дагуу төв байгуулга бол яам шүү дээ. Тэгэхээр ямар ч нэг юм юу заалт ороод гарцсан нэгэд өгсөн байна. Тэгэхээр энэ хоёр яамны араас бол дахиад одоо орон нутгийн хөгжил засаг захиргааны шинтгэлийн яамтай болохыг үүсгэх гэж заалт орчих тээ. Тэгтээ зэрэг энэ чинь орон нутгийн төрийн гэсэн удирдлага бүтцэн байхад би даас яам байх юм шаардлага байна уу? Одоо хотоорч хэлээ л дээ бид хотын захиргаа гэдэг бүх одоо бараг хөдөлчөнд бүх салбар чиглэлээр одоо газартай байгаа дээ. Тэгэж шүү дээ. Яам л гэж нэрлэх болохоос шүр нь бол бүтцийн хувьд аваад үүсэх юм бол адилхан болохоор олон зүйл л байгаа шүү дээ. Төхөн байгуулалтын тал дээр. А энийг бол би өөртөө одоо анх удаа сонсчээ. Энэ хуулинд ийм залт байсныг бол. Би бол хантаа санал нэг байгаа. Энэ бол Монголд бол одоо илүүцсэн зүйл юм да. Ирнэ. Бусад улс орнуудын жишэг байт юм л да. Солонгос центрт бол Ministry of Local Governance Center гэж байж идэг л да. Зарим нэгэн газрууд холбооны улс центрт байдгийг нэг холбооны улс болоод ирэхээр орон нутгийн засаг захиргааг бас нэг нөгөө төвсгийн газартаа уужжих мэжжих гэсэн. Манайхч нөгөө төрийн байгууллагууд нэгдмэл улс байхгүй. Нийт 21 аймаг захиргаа паддаг аль ерөнхий сайд дуудаал нийслэлийн захиргаа дуудаал ингээл харилцаа явж байгаа үст тээ. Гэтэл одоо тэрийг дунд нь зогсоо. Тэгэхээр засгийн хэрэглэл газар байгаа юм чи. Тэр газар эрэлт газрын дотор энэ орон нутгийн асуудлыг хариуцсан газар гэж байгаа. Тэгээ яг уу ямар ч байсан ийм яам байгуулах үг орсон байд. Хин нэгэн магадгүй өөрийнхөө сонирхлоор тийм ээ зөвхөн шогоор хэлэх тийм ээ. Ирээдүйн өөрийнхөө яамыг байгуулсан байхыг үсэхгүй л тээ. Тэг чи одоо ингээд шинэ хууль эрчин хүртэл төсвийн эрх мэдлийн төрчлөө одоо нэмэгдүүлчих гэсэн байгаа шүү дээ. Тэг. Өөр нэг яг сонирхол татах нэг юм заалт байгаа. Нутгийн өөрийн удирдлагын төлөөллийн байгууллага байна гэдэг. Тэгээд нутгийн өөрийн удирдлагын төлөөллийн байгууллага нь
төрөө санхууж удаж юм байна. Одоо энэ юу нут шиг төрөө санхууж төр юм саагуулгад байгаа шүү дээ. Нэг хууль нэр нь орцсон. А энэ байгууллага юу хийж байгаа юм бэ гэсэн чинь гишүүн байгууллагуудаа өмөрөөд засгийн газар та шүүхтэн нутгийн өрөөлөлттэй холбоотой аливаа нэгэн шийдвэр засгийн газраар юм их хурлаас орохоор заавал энэ байгууллага санал авна. Тэгээ гишүүн байгууллагуудынхаа одоо төлөөллийн гишүүдийг чадахчлан сайжруулна. За гишүүн байгууллагуудны хийх гэсэн чинь энэ 21 аймгийн иргэдийн урал, 9 дүүргийн иргэдийн урал, нийслэлийн иргэдийн урал, 330 сумын иргэдийн урал. Тэгээ одоо байгаа нэг нутгийн өдөрлөгийн холбоо гэдэг байгууллага шүү. Яг тэр үгээр л орцсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь яондаа нэг төрөө санхуучдаг ийм л байгууллага бас үсгээр тавьсан байлээ. Тэгээ энэ ус өвөө буруу юу гэдээ ярил. Одоо манай чинь төрөө санхуучдаг төр юм саалгалгууд байгаа шүү дээ. За хууль нэр нь заацсан. Аа. За ингэж бидний ярилцах цаг дуусах юм үү гэж. Сүхбаатар дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа энх холттой бид ярилцлаа. Ирэх оны 1-р сарын 1-ээс засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулга албан ёсоор мөрдөгдөж эхэлнэ. Тэгээд энэ хуулийн хүрээнд ямар шинэ өөрчлөлтүүд одоо гарахаар байгаа юм бэ? Мөн хуульд орсон гол гол зүйлүүд өөрчлөлтүүд юу байна вэ гэдэгт талаар та бүхэнд мэдээлэл өглөө. Тэгээд ажлын амжилтаас яваа.